Сайн байцгаана уу? За өглөөний мэнд. Өглөөний мэнд. За өнөөдөр хагасаа өдөр цөмөрөө аялалд явнаа. Ямар аялал? Хаашаа явах вэ? За ямар аялал вэ гэхээр зэрэг бидний хэрэглэх дуртай ловонгийн нухш гээд байгаа штэ. Цөмөрөө энэ ловонгийн нухшийг хаана тариалж байгааг олж мэдээ л та. Энэ ловонг Монгол эх орондоо нутагшуулаад тэгээд тариалд юм биш үү? Тэгээд ловонгоо гаргаж аваад гадаад ийм ловонгийн үртэй юм те. Тийм байна. Тэгэхээр зэрэг ийм одоо Голланд гэдэг чи одоо маш олон жил газар тариалан эргэлсэн улс байхгүй юу? Тэгэхээр зэрэг хамгийн дээд зэргийн чанартай одоо ловон гаргаж авдаг гэсэн үг. Тэгэхээр зэрэг цөмөрөө тэр газар нь очиж бодтоор цөмөрөө суралжлаа те. Тийм. Аач хоёрын сая өглөө таадаг унтчих хат нь жоохон судлаад. Тэгээ энэ ловонгийн тариалангийн талбай нь Сэлэнг аймгийн Хуршаад гэдэг суманд байд юм байна. Сэлэнг аймаг тард юм те. Тийм. Сэлэнг аймгийн Хуршаад гэдэг суманд тард юм байна. Тэгээ өнөөдөр бүгдээрээ тэр сум руу гоё нэг өдрийн гоё аялал хийнэ. Тэгээ те. Ойр зэрэс хөдөө яваагүй дандаа тэрчдэрээ байсан те. Тэгсэн. Тэгэхээр зэрэг цөмөрөө ишиг гоё өнөөдөр аялаа дөхөө. Тэгээ өглөөний цагаа уучаад явъя гэдэг ээж аав хоёр нь төлөөсөн. Нухшаа. За ингээд өмнө гоё ингээд сэгсэрч. Сэгсэрч. Тийм те. Тэгээ ингээд сэгсэрчих юм болов аюу гоё. Бидэнд ингээд шүүс болоод нухшин холилдоод. За тэгээ өглөөнийхөө цаг бүгдээ уучаад ялдаа гарнаа. Энийг одоо үзэж байгаа одоо хүмүүстэй хуваалцъя те. Хуваалцаад очиж судлаад үнэн бодтоор нь өөрсдийнхөө нүдээр харъя те. Тий. Тэхүү. Тэгээ та бүхэндээ бас яг өөрсдийн бидний нүдээр харж байгаа юм шиг харуулъя тий. За тэгээ хамтдаа аялахад бил нүм. За тэгээ. За түр баяртай. Удахгүй Сэлэнг аймгийн Хушаа суман дээр уулзцгаая. Баяртай. Бид Сэлэнг аймгийн Хушаад сум дээр ирлээ. За бидний аялал маш гоё үргэлжилж байна тийм ээ. За удахгүй бид нэр хүүхдүүдийнхээ хамгийн явах дуртай ловонгийн шүсний яг ловонгаа хэрхэн ургуулдаг ургацын талбай дээрээс та бүхэн тэгээ видеогаараа эргэн уулзъя. Сайн уу? За ингээд бид нэр ургацын талбай дээр ирлээ тийм ээ. За ямар энэ хүүхдүүд ээ? Гоё юм. Ямар том юм бэ те? За энэ нөгөө нэг ловон маань болохоор яг Голланд улсын Навал F1 гэдэг сортын ловон юм байна. Тэгээ ловонгийн үрээр одоо Монгол ингээ хөрсөн дээр тариалж ургаж байгаа ийм гоё бүтээгдэхүүн юм байна. Тэгээ бид хэд ингээд өөрсдийн нүдэрээ ирж ингээд анхныхаа гэр бүлийн аяллаар те ийм гоё үндснийхээ үйлдвэрлэгчийнхаа ургацын талбай дээр ирээд байна. Маш гоё агаартай. Тэгээ маш их ловонгууд байна. Тийм тэгээд энэ нөгөө нэг сорт ч өөрөө ийм шүүслэг чихэрлэг маш их амин тэмтээгээрээ шүүс ялгаруулдагаараа илүү давуу талтай юм бэлээ. Тэгээд энэ сая ловон одоо бүгдээрээ хамтдаа ингээд дүхэж очиод бас харъя те. За цөмөрөө одоо ловонгийн нухшийг ловонтойгоо харьцуулж үзье те. Тэгээ. Манай хүүхдүүд чинь ер нь болол манай арга барилыг дайлангай те. Ногоо идтгүү. Тийм нөх үү? Тэгээ нөгөө нэг би ингээд яаж ногоо идүүлэх вэ гэсэн чинь ловонгийн шүүсийг айгу дуртай удаг. Тэгээд Vitafit компани үйлдвэрлэдэг юм байна. Тэгээ би өөрөө болохоор яг ингээд анх харчаад шүүс ингээд хүүхдүүд уухад жоохон чихэрлэг шал дэмий олоож болохгүй гэж бодож байсан. Гэтэл энэ компани маань зүгээр яг шууд ингээд талбайгаас ингээд бүр ийм чанартай ловонгаар ингээд тарьж ингээд шууд ингээд гоё хийдэг бах таа. Тийм тарьсан ловонгаа шууд үйлдвэр дээрээ аваачаад шууд нухаш болоод шүүс болгоод бидний гар дээр өгдөг гэж байна. Тэг бас ажилчдаас нь бас нэлээд асуулаа нэмэлт ерөөсө чихрийн агуулмж байхгүй гэж шүү хүмүүсээ. Тэгэхээр нөгөө өдөр тутамдаа энэ хүүхдүүдтэй уулзахад маш хэрэгтэй юм байна тий.
Аха. Тэгээд энэ том талбайг болохоор зэрэг стандартын дагуу одоо тариалдаг юм байна. Стандартынх нь одоо тэр нэр нь болохоор зэрэг GAP гэдэг нэртэй юм байна. За тэгээд GAP стандартын дагуу одоо дэлхийн олон улсад хүлээмжшөөрөгдсөн энэ аргаар энэ луванга тариалж маш амжилттайгаар маш том одоо лувангийн одоо ургацыг хурааж аваад энэ ургацаараа лувангийн нухшиг бэлддэг бахнэ. Тийм ээ. Бид хэд сая энэ нэршлүүдийг нь бүгдээрээ бас хайд судалж бас үзлээ те. GAP гэдэг маань маш том стандарт юм байна. Яг энэ стандартыг хангаж ингэж Монгол улсдаа бүр үйлдвэрлээд эрүүл хөрсөнд бидний гар дээр ирж байгаад үнэхээр баяртай. Өдөр болгон хүүхдүүд маань те хичээлдээ явахдаа нэг ширхэг шүүс уугаад ах юм бол маш их амин димээр баялаг, эрдэс бодисоор баялаг те. Нүдний хараанд сайн, өсөлтөнд сайн. Хүүхдүүдэд лувангийн шүүс сайн уух юм бол эрүүл мэндэд антиоксидантаар сайн, бодис солилцоог дэмжиж өгдөг ийм гой бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм биш үү? За одоо ингэ бүгдээрээ хамтдаа. Руугаа ороо. Охтуудаа. Бүгдээрээ хамтдаа талбай руугаа очиод луванга харъя те. Лувангийн нухштайгаа харьцуулж харъя. Окей. За тэгье. За талбай руугаа явцгаая. За. За бүгдээрээ явцгаая хүүхдүүдээ. Луван. Авраг лувнууд. Энд ч гэсэнтэйхээ лувнууд нь шүү. Наашир. Харцгаая. Йоо, луван. За ийшээ сууя. За татчих үзгүй. За. Татчих явах уу? За, наашраарай. Наашраарай. Вау, энэ лувангуудыг хардаа. Нэг хардаа. За, нэгийг татаад үзүүлчих харуулъя. За. Нэг татчих. За. Оо, энэ тасчлаа. Fail. Аль байж байгаарай. Яг нэг дасаад үз. Бихтэргийн чанга татчихлоо. Вау, тэгтээ энэ ч бүр айгүй ингээ хатуу ингээ манцсан байдаг юм байна. Тийм байна. Таавч чадсан уу? Энийг төхөөд хардаа. Энд айгүй урт луван юм байна. Маш их лувангууд байна. Ямар төрсөн. Амар уртлаа. Авч чадсан уу? Хараа хараач. Ийм урт болохоор та гаргаж чадахгүй байсан юм байна. Хоёр гараа татаар. За, энэ ч болохоор нөгөө бидний нэг түрүү гаргаад ирсэн. Талуу тасцсан байж тээ. Тийм том байж тээ. За энэ болохоор нөгөө Голландын Naval Ethnic брендийн луван, тэгээд амтлаг, чихэрлэг, дээрээс нь шүүс маш их ялгаруулдаг давуу талтай амин дэмхтэй юм луван юм байна. За тэгээ энэ луван маань ер нь бол нөгөө энэ шүүс болж хувираад байгаа юм байна. Шууд нөгөө витафитийн үйлдвэрлэл дээр очиж шинээр нь нухаш болон шүүс хийгээд за тэгээ энэ нухаш шүүс маань ерөөхдөө бол нөгөө нэмэлт хадгалах бодис болон будагч бодис ороогүй. Тэгээ хүүхдүүдэд маш их амин дэмтэй антиоксидантаар баялаг ийм шүүс юм байна. Тэгээд энэ дээрээс бас нэг юм айгуу гоё таалагдлаа. Нөгөө зүрх мартахгүй гэд бундан гэд нөгөө нэг төсөл байдаг штэ. Тэр зүрх мартахгүй төсөлд одоо энэ жижигхэн энэ шүүс 200 мг-аас 50 төгрөг явд юм байна. Нэг ширхэг тутамд бүр 50 төгрөг явдаг. Харин энэ том байгааз те. Эннээс 200 төгрөг явдаг. Тий, тэгээ сая 2024 онд чинь бүр 111 сая төгрөгийг 8 хүүхдийн зүрхний одоо эмчилгээнд зориулсан гэж штэ үндэсний үйлдвэрлэгч маань. Тэгэхээр ямар гоё вэ те. Ингээд бүгдээрээ ингээд үндэсний үйлдвэрлэлд дэмжиж эрүүл одоо аюулгүй орчноос ингээд хүнсээ авч хэрглэж байгааг ингээд нүдэрээ харах маш гоё юм байна те хүүхдүүдээ. Ээж нь бол урд нь бас хаяа энийг уулгахгүй айгүй их жүүс уугаад байна ингээд хориглоод байдаг байсан чинь одоо ингээд нүдэрээ харсан өдөрт нэг ийм жижиг 200 мг-ийн шүүсийг хүүхдүүдтэй хичээлд нөгөө явуулна гэж би бодож байна. Тэгээд ийм гоё зүйлтэй танилцаж анхныхаа аяллыг хийж байгаа хүүхдүүдтэй ямар байгаа сэтгэлийг насъя даа. Гоё юм. Гоё юм уу? За гэр бүлэрээ ийм хол аялалд ойрд яваагүй те ерөөсөө. Тинт. Тэгэхэд ямар гоё юм уу? За энэ лувангийн талбай маш том юм байна. Тэгээд энэ аймгийн хушаад суманд ингээд хариалт юм байна. Тэгээд тэр GAP гэх стандартыг ингээд яг баримталсан ийм лувангийн тариалан юм байна. Тэг GAP гэх стандарт нь болохоор бүр яг олон улсын тариаланчдын мөрддөг
бүр яг нөгөө нэг бусад нөгөө нэг стандартууд байдаг штэ. Юмнуудад тогтооцсон байсан тэрнтэй адилхан тариалангийн талбай дээр тогтоодог тийм том стандарт юм байна. Тэгэхээр ийм гой зүйлтэй ирж танилцах хосондоо ээж нүртэл баяртай байна. Тэгэхээр эцэг эхчүүд минь хүүхдүүдтэй янз бүрийн юм яаж уулгах вэ, шүүс уулгахгүй байх вэ гэж санаа зовлтгүйгээр энэ Монголынхаа үйлдвэрлэлийн Витафитийн энэ лувангийн шүүсийг хүүхдүүдтэйгээ хичээлд нь нэг их өгөөд явуулж уулгаарэ гэж уриалмаар байна тий. Аха. Одоо энийг сая ингээд бид нар ингээд суулгахад айгүй хэцүү урт том биш үү? Тэгэнгүүт одоо тэнд айгүй ихээр хураацсан байгаа гэсэн бүгдээрээ очиж үзье. Тэгээ энэ мэдээллүүдийг бид нар энэ талбай дээр ирээд энэ ажилчдаас нь ингээд авсан юм аа. Тэгээд ажилчдааснаас шүүсээ аваад тэг манай хүүхдүүд арга барилаг маань ингээд маш уух дуртай болж байгаа болохоор би бол баяртай байгаа. Ногоо гэдэг зүйл хүмүүст маш их амин дэмийг өгж идэг. Бид нар чинь их мах иддэг хүмүүс тэрний хажуугаараас ногооныхоо хэрэглээг их байлгах хэрэгтэй шүү. За тэгээ одоо нөгөө хураасан том гоё энэ Навал брендийнхаа сортын ловонг очиж үзсгээ тий. Ихээр нь харагдахад ямар харагдсан болоо тий. За явцгаах уу. За. Ярта. Ямар том үзэсгэлэнтэй царайлаг ловонгууд вэ? Энэ лов маань Голланд улсын Навал F1 гэдэг төрлийн луун байна. Луун бол ингээд ийм А витаминтэй. А витамин нь нүдэнд сайн. Тэгэхээр ер нь надад маш хэрэгтэй гэсэн үг. Тэгэд бас ер нь А витамин чинь ингээд ер нь бүх ногооч ингээд том болгоно шүү дээ, тийм? Өндөрд сайн. Бүгдийн өсөлтөнд сайнаар нөлөөлнө тийм ээ. Тэгээ бас ер нь эслэг ихтэй. Эслэг гэдэг чинь юунд сайн блэ? Ингээд гидсэн сайн. Тийш тэ хоол шингэлтэнд сайнаар нөлөөлдөг тийм ээ. Тэгэхээр эслэг өндөртэй бүтээгдэхүүн байх нь шүү дээ луунч. Тэ. За тэгээд өөр ер нь хүний дархлаад маш сайн. Тийм дархлааг дэмжиж өгнө тий. Тэгэхээр нөгөө нэг ханиад хүрээд байгаа бол луунгийн шүүс сайн уух юм бол дархлаа өндөр болоод хүүхдүүд маань ханиадны эсрэг маш сайн тэмцэж чадах нь шүү дээ тий. Тэгэхээр луунгийн нухшийг сайн хэрэглээрээ. Тэгээ ногоо идтгүү хүүхдүүдтэй яг сайн зүйлсийг нь тайлбарлаж өгөх юм бол хүүхдүүд өөрөө ингээд баг багаар дуртай болоод хэрэглэж болно. Би ингээд ер нь бол луунд нэг дуртай биш мөртлөө би ингээд луунд нэг дуртай биш мөртлөө юм луунгийн юм нухшиг юм уух маш дуртай. Тэгэд ер нь миний уудаг тийм луунгийн нухш маань 200 мг юм байдаг, савлгаатай байдаг. Тэгээд гэр бүлтэйгээ ингэж хувааж уухаар ийм 2 литр юм савлгаа байх нэ. Тийм байх тий. Тэгээд ингээд томоор нь авцсан байхад гэр бүлийн гишүүд бүгдээрээ бас хэрэглээд явбал маш хэрэгтэй юм байна. За ингээд бид хэдэн сайхан аялаад гэрийнхээ гадаа ирлээ. Нэг хоног үнэхээр сайхан аялал хийлээ. Дээрээс нь ингээд үндснийхээ бүтээгдэхүүнийг бидний гар дээр ямар гоё чанартайгаар ирж байгаа вэ гэдгийг харлаа. Нэг юм хэлэхэд миний санаанд орсон зүйл болол одоо ерөнхий боловсролын сургуулиуд үдийн цааны хөтөлбөртөө энэ жүүсийг ингээд өгөхөд хүүхдэд ямар их амин дэмийг өгөх вэ гэж айгүй их бодогдлоо. Хамтдаа гоё ургацын талбайгаар аялсан. Бидний аяллыг үзсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ гялалаа. Ийм хэрэгтэй эрүүл луунгийн нухш бүтээсэн Витафит группийн ах эгч нартаа маш их талархаж байна.